За, хамтдаа гүйцгээе. Би одоо 3 дахь 7 хоногт гүйгээд явж байна. Ер нь амралт өдрийн аль нэг өдөр нь цэцэд хүрээлэнд очоод гоё агаартай гүйчээд байгаа. За, тэгээд өглөө сайхан хоолоо хийж идчихэд хувцас хонороо өмсөөд гараад явсан байгаа даа. Өнөөдөр Баяраа гэдэг найзтайгаа цуг гүйсэн. Манай найз юу эхний өдөр гүйхээс хойш цуг гүйе гэдэг хэлсэн. Тэгээд энэ удаа болохоор хувцсаа авч очоод өмссөн байгаа. Сүүлийнх дээр хувцсаа өмсөөд яваад очсон чинь нэлээд даарсан замдаа. За, тэгээд хувцснуудаа өмсөж бэлдэж байгаад сайхан гүйсэн. Өнөөдөр би ийм илүү жоохон зузаанвалтай ийм зөөлхөн валтай гутал сонгож өмссөн байна. За, тэгээ сайхан бие халааж байгаад бид хоёр 4 км хавьцаа гүйсэн юм уу? За, тэгэл гүйж эхлээл явж байсан чинь зам нэг юм бацаан өө гэж харчихсан зогсож байсан. За, тэр чинь яг гүйж гүйж байгаа эргээд харсан чинь манай Баяраа найз бас өгцөн явж байсан. Тэгээд замынхаа бараг 80% нь алхсан байгаа чи сайн гүйгээрэй чи. За, тэгээ би хаяад цаашаа ганцаараа гүйж гүйж байгаад тэгээд яг энэ удаа бол харьцангуй гайгүй байна. Ер нь гүйх тусам гайгүй болдгийм байна. Тэгээд өнөөдөр нийтдээ 4 км гарan гүйсэн байна. Гэхдээ нэг аймар бол үхээгүй, цээж хүндрэлээгүй ингээд нэг дагуу гүйчээд одоо гэртээ хариад амарч байна. За, гүйгээрэй.